За Монголын урчид төвлийн орооны зураач уран баримтчин Лосон дүүрэн эрдэнэ нутгийн уран бүтээлийг үзэж байна. За бүтээл бол эртний одоо Византийн урлаг болон ялангуяа одоо энэ этгээд энэ одоо шашнаас одоо үүдэлтэй дээр үеийн одоо баримлыг одоо санагдуулахар одоо хийгдсэн баримл байгаа. Ер нь Тажмахалын ордон гэж ярьдаг. Тэрнээс өмнөх үеийн одоо баримлууд бол иймэрхүү одоо чулуун баримлууд маш их байдаг. За түүнийг одоо санагдуулахар тухайн баримлыг хэлсэн байна. За Эрдэнэ нутгийн Монгол Улсын Урлагийн гавь зөвлөлийн төрийн зорилголд уран баримтчин Лосон дүүрэн Эрдэнэ нутгийн баримл бол ер нь бол хийц загварын хувьд бол Эрдэнэний түүхийг одоо манай эртний өмнөх энэтхэг одоо хүмүүсийн хэв шинжийг одоо харуулах үүднээс хийгдсэн уран баримл байгаа. За энэ уран баримлыг санарах нь бол одоо маш их сонин одоо содон одоо боржуураар одоо хийсэн мэт одоо харагдах үүднээс одоо хийсэн гэдгийг одоо ойлгох хэрэгтэй. Ер нь бол хээ угалц түүний одоо мөн чанар ямар ч үд төрслүүд одоо энэ дотор нь одоо явагдаж байгаа одоо хүмүүсээ бас нэлээ сонирх үүднээс одоо нэлээ бодож боловсруулж хийсэн мэс мэрэм л байгаа маа гэдэг нь ойлгох хэрэгтэй. Ер нь бол баримлын чулуун уур хийсэн энэ баримл одоо модны уурц маягаар одоо хийсэн юм шиг харагдуулах үднээс тухайн баримлыг хийсэн байгаа. За манай урлагийн бүтээл цуглуулгачид мөн одоо манай соёлын яамных нь иймэрхүү одоо баримлуудыг авч одоо түүхийн үзэд хадгалан үлдээвэл одоо тухайн Монгол улсын болон олон улсын соёлын сан томоохон ханд байгаа юм а гэдгийг ойлгох зүйтэй гэж бодож байна. Монгол улсын урлагийн гавь зөвлөлтөөр төрийн сэрхэлд Монгол улсын арми маршал дүүрэн Эрдэнэ нутгийн уран бүтээлийн дэжи тав хүн сайдар сайн судалж үзвэл одоо нэлээд их юм бодогдуулахаар өнгөрсөн түүхийн үеийг болон одоо энэ тхиг хүмүүсийн тэ зан заншлыг соёлыг одоо бас харж болно гэдгийг бас ойлгуулж хэлхэн зүйтэй болов уу гэж бодож байна. За анхаарал тавьсан тав хүнд баярлалаа.